Улсын их хурлын дарга эрхэмгшүүдээ Монгол улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 5-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн төрөв хэмжлэлийн төлөвшлийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад тогтоолын зүйлсүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын их хурлын Улсын их хурлын 2022 оны 11-р сарын 17-ны өдрийн чуулганы нэгдсэн оролдооноор хэлэлцсэн шийдвэрлэж төслүүдийг анхны хэлэлцүүлэхэд бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын оролцоо шилжүүлсэн. Чуулганы нэгдсэн оролдооноор дээрх хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй санал дэмжигдсэнтэй холбогдуулан байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы оролдооны дэгийн тухай хуулийн 40-р зүйлийг батлан зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг санаачлан боловсрууллаа. Байнгын хорооны оролдооноор уг хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийн талаар зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын их хурлын гишүүн Цэрэн Бунцаг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцлэн батгах үед шаттай нэгтгэн явуулах гормийн санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэмгшүүдээ зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэх өхийг тав хүнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.